нийт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн тоо нэг 80 гаруй мянга л болсон байлээ. 127 мянга байсан шүү дээ. Ингээд буурсан. Хөдөө орон нутагт энэ COVID-19-ийн улмаас аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа нэг 70 гаруй хувьтай, Улаанбаатар хотод 80 гаруй хувьтай үйл ажиллагаанд доголдсон, орлого нь хаагдсан, зарим нь бүр үд хаалга хаасан ийм байдалтай байгаа. Тэгээ өнөөдөр бол хяналт шалгалтанд өртгөн нэвтээл үйл ажиллагаагаа хэрхэн яаж сэргээх вэ гэд үнэхээр нөхцөл байдал хүнд байгаа. Аж ахуйн нэгжтэй бид нар дэмжлэг үзүүлэх ёстой. Энэ хүнд суртал олон янзын давхар шалгалтуудыг бас цөөлөх ёстой гэж ийм одоо санаагаар шин сэргэлтийн бодлогод орж ирсэн. Энэ хүрээнд хууль зүйн дотоод хэргийн яам бол төрийн зарим төрлийн хяналт шалгалтыг бууруулах энэ хуулийн төсөл оруулж ирж байгааг би бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Энийг бол огт шалгалтгүй болгох тухай ерөөсөө яриаггүй шүү дээ. Иргэд аж ахуйн нэгж байгууллага, төрийн эрх бүхий байгууллагын одоо саналаар бол шалгалт явуулна. А тэгвэл гол зорилго нь бол мэрэгжлийн тусламж дэмжлэг үзүүлээд хааж боох, торох, шийдэх тухайн асуудал байхгүй 3 жилийн хугацаанд COVID-19-ийн улмаас үйл ажиллагаа нь доголдсон аж ахуйн нэгжүүдээ эргээс хэрэгтэн төр туслая гэж байна. Өнөөдөр үн шиг одоо чухал зүйл хаа байна? Маш олон аж ахуйн нэгжүүд ийм хуулийн төсөл орох гэж байгаатай холбоотойгоор талхлаа илэрхийлээд байж байгаа шүү дээ. Одоо хоолны газар тохиолдол инкер зэрэг одоо хордлого болохоор хоол хийн гэдэг юм уу бүх зүйл стандартгүй болно гэсэн зүйл биш л дээ. А хамгийн гол нь энэ дээр төр аж ахуйн нэгжүүдэд дэмжиэд алдаа оноо байгаа бол мэрэгжлийн зөвлөмж тусалцаа үзүүлээд ингээм хамтраад явах тухай асуудал ярьж шүү дээ. Би энийг бол маш том дэвшил гэж үзэж байгаа. Үүнээсээ уйлдаад эрсдэл суурилсан хяналт шалгалтын тогтолцоогоо улам боловсруулахгүй болгох ийм одоо бас боломжууд бүрднэ гэж ингэж үзэж байгаа учраас энэ хуулийн төслийг бол бүрэн дүүрэн дэмжиж байгаагаа нэгдүгээр илэрхийлээ. За хоёрдугаар асуух гэж байгаа зүйл бол эргэд аж ахуйн нэгжийн гомдлоор төрийн эрх бүхий байгууллагууд хяналт шалгана гэж байгаа нь энэ нь одоо яа н гэсэн үг вэ? Ямар шалгалтууд явах юм бэ? Энэ ялгаа нь юундэ байх юм? Үүнд ямар ямар салбарууд хамаарах юм бэ? Юу нэг одоо хамгийн эрсдэлтэй гэж аль салбараа үзэж байгаа юм гээд энэ мэдээлэл их тодорхой болгох их чухал байна. Одоо шалгалтын давхардлын тухай ярьж байгаа 3 жил хойшлогдож байгаад ямар ямар шалгалтуудыг хэлж байгаа юм. Тухайлаа за би мэрэгжлийн хяналтын шалгалтыг ойлгож байна. За өөр одоо шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрынх байх юм уу? Ямар ямар байгууллагын шалгалтуудыг хойшлуулж байгаа юм бэ? Аль аль салбарт эдгээр нь хамааралтай вэ гэдэг ийм тодорхой мэдээллүүдийг иргэд аж ахуйн нэгжүүдэд өгөх юм бол бас одоо бас үйл ажиллагаа жоохон тодорхой болох ийм бас боломжтой. За хоёрдугаар хэлэх зүйл бол аж ахуйн нэгжүүд өөрсдөө хүсэл тавиад бас хэрвээ алдаа оноогоо засуулах мэрэгжлийн тусалцаа авах тэр боломжийг энэ хуулиар нэгэд өгчвөл би бас үр дүнтэй гэж бодож байна. Яг бол манай одоо зарим гишүүд бас хэлээд байна шүү дээ. Энэ 3 жилийн хугацаанд стандартаа мөрдөхгүй болоод бүх зүйлээ монголчлно гэдэг ийм хэрэг болгоомжтой байгаа бол үүнээс өрсөн сэргийлэх чиглэлд энэ хуулийн төсөлд ямар нэгэн одоо бас үүнийг нөхөх альтернатив вариант юу байна вэ? А түүнээс гадна манай энэ одоо энэ хяналтын байгууллагууд маань үүнтэй холбоотойгоор шин шийдэл гаргаж ирэх юм болцоо байгаа юу гэсэн ийм хоёр асуулт тавиад хариултаа аваад тодруулъя. Баярлалаа. За мэрэгжлийн хяналтын газрын дарга Бархан Үгийн баасан дорж 82. За мэрэгжлийн хяналтын ерхий газар баасан дорж саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. За 3 үндсэн асуулт асуулаа. За энэ хуулийн төсөл нь яг энэ хуулийн төслийн зорилго нь бол энэ хуулийн үйлчлэх хугацаанд төрийн хяналт шалгалтын тухай хуульд заасны дагуу мэрэгжлийн хяналтын ерхий газар болон түүний харьяа орон нутгийн байгууллагууд. За мөн дээрэс нь төрийн хяналт шалгалт гэхээр ганцхан мэрэгжлийн хяналтын байгууллагыг ойлгоод байдаг. Манай зарим иргэд тэгэхээр манайхаас гадна манайхаас ирэх авдаг байцаагч ирэх авдаг 16 төрийн байгууллага байдаг. 16 төрийн байгууллагын 1290 орчим байцаагч нар байдаг. Энэ байгууллагууд маань нийтдээ 17 байгууллага энэ 3 жилийн хугацаанд төрийн байгууллага дээр зөвхөн төлөвлөгөө хяналт шалгалтын төрийн болон төрийн өмчийн оролцоотой хувь этгээд дээр төлөвлөгөө хяналт шалгалтыг гин. А ганцхан аж ахуйн нэгжүүд дээр 3 жилийн хугацаанд төлөвлөгөө хяналт шалгалтыг хийхгүй. А төлөвлөгөөд бус хяналт шалгалтыг иргэдийн өргөдөл гомдол мэдээллийн дагуу хийнэ. А ингээд нөгөө мэрэгжлийн хяналтын бүх одоо ажил зогсож байгаа юм шиг бас юм ойлголтууд яваад байна л та. Мэрэгжлийн хяналтын газар ерөнхий газар бол ганцхан төлөвлөгөө хяналт шалгалт хийдэг. Төлөвлөгөө хяналт шалгалт бол манай нийт хийдэг ажлын 30% байгаа. За ингээд төлөвлөгөөд бус хяналт шалгалтыг хийнэ. За урьдчилан сэргийлэх арга хэмжээ авна. Тандан судалгаа хийнэ. Хяналт шинжилгээ хийнэ. За мөн зөвлөн туслах ажиллагаа үйл ажиллагаанууд хийдэг. Тэгэхээр энэ ажиллагаануудаа илүү шичмтэй хийе гэдэг зүйлүүдийг явьж байгаа. Ер нь зөвхөн бусад орны туршлагыг харахаар саран гэрэлтчин яг энэ чиглэл ер нь тийм эрсдэл багтаа
Хянчаал одоо илүү тийм мэрэгжлийн холбоодууд руу төрийн бусад байгууллагууд руу нөгөөд эрсэл өндөртөөгөө буюу яг хүний аюулгүй байдал, нийгмийн аюулгүй байдал, байгаль орчны аюулгүй байдал. За дид бүтц магадгүй нэмээд орж магадгүй. Яг ийшээгаа чиглэсэн эрсэл өндөртөөгөө яг тийм төрийн хянчаалгад буюу мэрэгжлийн хяналтын байгууллага нь мэрэгжлийн төвшөнд хийдэг. Энэ чиглэл рүү явъя. Түрүү Нямбатар сайд хэлсэн энэ бол эхний ээлжийн зарим төрлийн хянчаалгыг зохицох тухай хууль орж ирж байгаа. А бид нэр засгийн газараас цаашдаа 5 сард төрийн хянчаалгын тухай хуулийг шинжсэн хариулгыг оруулж ирэхээр төлөвлөж байгаа. За гишүүд маань эрсдлийг бас ярьж байна. Мэргэжлийн ялтын эрхийн газар 2002 онд байгуулагдсан 20 жилийн түүхтэй байгууллага байгаа. 2010 он хүртэл эрсдэл цөөрсөн хяналтгалтыг хийдэггүй байсан. За олон улсын санхүүгийн корпорацтай хамтраад олон улсын турсыг судлаад 2010 онд яг мэргэжлийн ялтын ерөнхий хуульд том өөрчлөлт орсон. Яг энэ хуулийн өөрчлөлтийн дагуу эрсдэл цөөрсөн хяналтгалтыг хийдэг болсон байгаа. Тэгэхээр эрсдэл нь 3 төвшөнтэй байгаа. Банк, баг, дунд, их гэсэн. Тэгэхээр ихэвчлэн одоо 210,000 гаруй ажихуй нэгжийн 160,000 нь одоо чинь 20 оны жишээ дуртагд. 160,000 нь эрсдэлтэй гэж үзээд 9,900 буюу 10,000 орчимд нь одоо төлөвлөгөө хяналтгалтыг хийсэн тийм судалгаа байгаа юм. Тэгэхээр цаашдаа юу нэг хуулийн төслийн зорилго нь бол ер нь төр ингээд ийм давхарцсан хяналтгалтууд байгаа юу гэвэл байгаа. Энэ 17 байгууллагын давхарцсан хяналтууд. Манай мэрэгжлийн ялтын байгууллагч гэсэн өөрөө дотроо давхарцсан дүүрэг нэг гэдэг, нийслэл нэг гэдэг, ерөнхий газар нэг гэдэг. Давхардлыг бизнес эрхлэгчдээр дарамт учруулж байгаа гэвэл учруулж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд 3 жилийн хугацаанд энийг болио. А зах зээлийн чөлөөт зах зээлийн зарчмаараа бусад орны олон улсын туршлагаараа бизнес эрхлэгч хизээч алдагдлаа ажиллахыг хүсдэггүй. Чанартай бүтээгдэхүүн гаргахын тулд бизнес эрхлэгч явж байгаа. Тэгэхээр нийтийн өмнө энэ бизнес эрхлэгчтэй өөрөө хариуцлага хүлээдэг болё. Үүргээ ухсралдаг болё. Төр бизнес эрхлэгчтэй итгэдэг болё. Инкээр адаглаа нөгөө бизнес эрхлэгчтэй өөрөө төрийн хяналт зосчхоор огт хяналт бол байхгүй болохгүй дотоод хяналт гэж юм байна. За чинь эрүүл мэндийн салбарт гэхэд эрүүл мэндийн байгууллагын дотоод хяналт гэж байна. Эрүүл мэндийн агентлагын дотоод хяналт байна. Аж ахуй нэгжийн өөрөө дотоод хяналтууд тогтмол явагдана. Энэ дотоод хяналтынхаа хүрээнд мэрэгжлийн ялтын эрхийн газартаа нөгөө зөвлөн туслах ажиллагааныхаа хүрээнд яг таны асуусан тийм сургалтуудыг мэрэгжлийн ялтын байгууллагаас илүү төлхөө хийя. Ингэснээрээ бид нар урьдчилан сэргийлнэ. Заавал очиж шалгахаас илүү барилга дээр ч гэсэн барилгын салбарт барилга өөрөө захиалагчийн ялт гэдэг байгаа. Энэ бол маш чухал ялт. Зохиогчийн ялт гэдэг байгаа. Ингээд ийм том хяналт байгаад тэр бизнес эрхлэгчтэй ихтгэл үзүүлээд төр заавал энэ тодорхой хугацаанд дөрөвсөн төрийн хяналтгалтад орох шаардлагатай мүү үгүй юу? Захиалагчийн ялт нь илүү чухал. Зохиогчийн ялт нь илүү чухал. Барилгын тухай хууль дээр байгаа. Энийг гим хор учрах юм бол тэр захиалагч маань өөрөө гим хорын асуудлаа хариуцдаг. Тэгэхээр харин өрөлт гомдол гарах юм бол төрийн хяналтгалтад ордог. Тэр хяналтгалтад хариуцлага нь харин хатуу байдаг. Заавал бичигдэх ёстой байдаг. Энэ чиглэлрүүлийн зарим төрлийн хяналтгалтыг төр хугацаанд зогсоо. Дараа нь хоёр дахь хэлжинд нь төрийн хяналтгалтын эрх зүй орчноо бизнес эрхлэгчдэд ийм таатай орчныг бүрдүүлэх тийм шинжилгээ хийя гэдэг зорилгоо. За доож онцгийн сарын гэрлэгчүүд тодруулын 1 минут. А баярлаа. Йоо баасан төр дараа саяны нөгөө аж ахуй нэгжүүдээс өөртөөс нь санаачлаг гарах тэгээд мэрэгжлийн тусламж нэмжлэг авах тэр болцоонуудыг нь энэгээр яаж нээж хүү гэдэг нэг тийм асуулт байгаа юм. А хоёрдугаарт салбарын дотоод хяналт шалгалт байна гэж байна тийм ээ. Энэ салбарын дотоод хяналт шалгалт тухайлбал сая эрүүл мэндийн ямар та жишээ авлаа. Тэгээд энэ дот мөн л одоо бас төрийн байгууллагын хил шалгалт гэсэн үг шүү дээ. Салбарын дотоод хяналт шалгалт гэдэг утгаараа нөгөө бидний хийх гэж байгаа нөгөө том зорилго буюу энэ хуулиас гадна одоо бас нэг тийм давхар шалгалт хийгээд нөгөө нэг хяндаг торгодог зэмлдэг нөгөө мэрэгжлийн тусламж дэмжлэг үзүүлэхээсээ илүүтэй хяналт шалгалт гэхээр зэрэгэл өрөөсөө нөгөө торгодог, шийдэгдэг, хаадаг, боодаг гэсэн ойлголт бол ер нь тэгээд яваад идэг. Ийм бас нэг тийм давхар ийм юу хяналт үүсчих юм биш байгаа да. Энийг хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг ийм хоёр тодорхойлого байна. За, Бархуугийн баасанд орж 82 мэрэгжлийн ялтын эрхийн газрын яг одоо аж ахуй бизнес эрхлэгчтэйгээ тийм хамтарсан одоо сургалтууд их чухал байгаа юм л та. Яг өнөөдөр Монгол улсад хүчин төгөлж үйлчилж байгаа стандартуудаас давсан стандартын бизнесийн үйл ажиллагааг манай аж ахуй эрхлэгчд маань одоо маш хурдтай хөгжиж байгаа. Тийм зүйлүүдийг одоо хийж байгаа. Үйл ажиллагаануудыг хэрхэлж байгаа. Тэдний дээр яалтчгүй манай нөгөө хувийн аж ахуй эрхлэгчдээс илүү нөгөө төрийн байгууллагуудын маань бас мэдлэг боловсрол зарим одоо төрлийн тийм хялт стандартууд дээр дутагддггүй гэвэл дутагддаг. Яг энэ зүйл дээр нөгөө бизнес эрхлэгчд маань одоо чинь хид хідэн одоо уул уурхаач гэдэг юм уу тийм нарийн технологи хэрэгэлдэг. Энэ салбарууд дээр манай мэрэгжлийн ялтын эрхийн газраас яг тийм хамтарсан сургалтуудыг хийгээд очоод тэрд нөгөө одоо тэр одоо гүний уурхаа дээр ч гэдэг юм уу ямар техник шин техник технологи хэрэгжилж байна. Энэ дээр нь одоо жишээ дуртах юм бол оюутлахаа байна. Оюутлахаа манайхыг хамтарсан сургалтуудыг хийгээд ямар ямар шин техник технологи оруулж ирсэн юм. Энэ бол саран гэрэлч нь маш чухал асуудал байгаа. Манай зарим тал дээр төрийн албан хаагч одоо маш хурдтай одоо нийгмээ дагаад хөгжиж явах хэвээр мэрэгжиж явах хэвээр аж ахуй нэгжүүд маань бүр илүү хурдтай хөгжиж чинь уулын мэрэгжиж төмөр тогоогийн төв шиг шүү асуулт суна. За асууж байгаа.